Оюун санааны хөтөч. 1980-ад оны сүүлчээр Монголын нийгэм илт хөдлөгөнд орж, улс орны тухайн үеийн хөгжлийн төвшин, нийгмийн болон төрийн байгууллал, эрх хөврөгч дэглэмийн удирдлагын ажлыг ил далд хүчтэй шүмжлэх явдал, ялангуяа хотын сэхэтнүүдийн дунд дэлгэрч, цаашид газар авах шинж тэмдэг бүрэлдэн байлаа. Яг энэ эгзэгтэй өдрүүдэд Баабар хэмээх нэрээр нууцлсан зохиогчтой олон хуудас өнгөгдөж ноорчсон гар бичмэл хэрвийн сэхэтнүүдийн гараас гарт дамжин уншигддаг боллоо. Тухайн цаг үеийн хамгийн модны, хамгийн эрэлттэй бүтээл байж олон түмний сонирхлыг соронцсон мэт татаж байсан тэрхүү гар бичмэл бүү март бол сүн гэсэн хэвшмэл ус содон нэртэй байж билээ. Түүний бүү март бол сүн агуулгаараа 1990 оны ардчилсан хувьсгалын угтал нэгэн хэвийн хөшүүн цардсан нийгэмд 70 жилийг дуулууртайхан үдсэн нийт монголчуудыг сэрээсэн шинэ Монголын оюун санааны хөтөч байлаа. Баабар бүү мартада 1921 оноос хойш Монголын болон тухайн үеийн манай удирдагчдын хувь заяа их гүрний бодлогоос бүрэн хамааралтай байж, улс орны тусгаар тогтнол үнэн хэрэгтээ эргэлзээтэй байсныг анх түрүүн ил тод хөндөнд тавьж, Монголын нийгэм 70 шахам жил буруу замаар бодилсон явсныг хурцаар шүмжилсэн юм. Монголчууд үед явн явсаар эцэст нь перестройктэй золглоо. Хүний үе болгон нийгмийн хувьсгалтай таарлагддаггүйг бодсон ч, перестройка толгойн эргүү гаргаж байгааг бодсон ч, шигдсэн намгаасан гарах бололцоо өмнө маань нээгдэж байгааг бодсон ч, монголчууд бид аз завшаантай ус. Бид гүн харанхуугаас гэрэлд гарч ирлээ. Бид зовлон үзсэн. Бид зовх тусман жаргаж байгаагаан гайхан бахархаж байсан, зовлон дээрэн доромжлуулж байсныг ярьж. Бид ямар ч тохиолдолд хинээс ч хүйгээ хамгаалж байх хэрэгтэй байх. Бидний түүх соёл, хэл заншлыг бид өөрсдөө хайрлан хамгаалахгүй юм бол өөр хинч хайрлан хамгаалахгүй хэмээн Баабар бүү мартад бичиж байлаа. Орос бүрэн дөрөнсөн өөрчлөн байгуулалтын нөлөөгөөр Монгол үндэстэн сэрж туулсан замлаа Москвагийн биш, өөрсдийн нүдээр эргэцүүлэн дүгнэж эхэлсэн сэтгэлгээний өөрчлөлтийн эхэнд Баабар ийхүү тодрон гарч ирсэн. Социализм үндэс бөхтэй байх үед ч үзэл сурталын хувьд ихээхэн эргэлзээтэй тооцогдож, өөрөөр сэтгэгчдийг олноор төрүүлж байсан Польш оронд сайн боловсрал эзэмшсэн Бат Эрдэнийн Батбаяр Монголынхон олон нийтэд ийхүү улс төрийн анхны бүтээлээрээ мэндчилж, манай улс төр нийтлэлийн ертөнцид хүч төрөн орж ирж байлаа. Ер нь ялангуяа 20 дугаар зууны Монголын 100 жил ингээд өнгөрөхөд ерөнхийд социализмын түүх гэдэг юм уу. Тийм ихэс илүү зүгээр тусгаар тогтнолын төлөө энэ жижигхэн ард түмэн өөрийн тусгаар тогтнолыг олж өөрийгөө толгой мэддэг болох гэж гэсэн юм 100 жилийн том процесс болж л дээ. Анхаал 1907 онд л энэ хөдөлгөөн эхэлсэн шүү дээ. 11 онд тусгаар улсаа зарлал. 15 онд одоо эргэж автоном болол. 24 онд одоо бүгд найрамдах улс болоо. 46 онд Монгол улс хүлээн зөвшөөрөгдөөл. 91 онд бол одоо бүр бие даасан өөрийн бодлоготой чөлөөт нийгэмтэй болоод ингээд энэ бүх процесс чинь эцсийн үр дүнд бол Монгол улс одоо дундад зууны хоцрогдсон ийм өвтөлөг орноос одоо 21-р зууны аль ч улс оронд голөгдөхгүй тэр төвшөнд байхаар хэдийгээр одоо жижигхэн боловч тийм ээ. Энэ биднээс үл амарх юм л да. Ийм байдалд болсон яг дэлхийн нийгмийн хөгжлийг бас дагж байгаа. Ахтвал олон зуун жилийг Монгол улс товчсон байхгүй. ялангуяа сүүлийн 15 жилд бол нийгэм янз бүрийн том
бололцоонуудыг ингэж олгож өгөөд тэгээ энэ дээр чинь бол суурилсан хувь хүмүүсийн том шалгарлууд гарч ирж байна шүү дээ, тийм ээ. Монголын нийгэм түүхэн шилжилтийн босгон тулж ирээд байсан 1990-ад онд Батбаяр зүгээр нэг нийтлүүд бичээ зогсоогүй. Өөрөө ардчилсан хувьсгалын жагсаал цуглаануудад биечлэн оролцож үнэнд хамгийн дөхөө гүн агуулгатай үг хэлж байснараа ардчлалын олон лидерээс ялгарч байсан юм. Батбаяр Монголын социал-демократ намын анхны дарга байлаа. Тэр хуучин тогтолцоо халах үйлсийн тэргүүн эгнээнд явхдаа хаан шалдан байна гэж чанга дуугарч байсан улс төрч. Хаан тусад гадаадаас хоёул өөрчин ирээд хаанд нь өөрсдийгөө үйлчин хэмээн танилцуулж хачин гоё хувцас ичхөөр амлаж гинэ. Ловөрчдийн нотолжуугаар энэ хоёр хувцас нь тэнэг хүнд харагддаггүй ухаантай хүнд харагддаг юм ээ. Ловөрчд юм ойж эсгэж буй дөрв зүйлэн дуусгаад гоё ганган хувцсны донтой хааны шалдлан өнөөх хувцас гэдгээр хий өмсгөж гинэ. Хааны хатар төсмөд бараа болгосод тэр байтугай нүцгэн хаан өөрөө хүртэл тэнэг хүн болчихвэ гэсэнтэй ямар гоё сайхан хувцас вэ хэмээн амаманда байхгүй хоосны гайхан шагшралджээ. Хаан улам жил ёсоор шинэ хувцсан ард түмэндээ үзүүлэхээр бараа болгостой дагуулan шалдан чигээрээ гудамжинд гарлаа. Ард түмэн хааныхаа нүцгэн байгааг улаан цаан харсан авч хүн бүр дор үрнээ тэнэг болчихгүй тулд өнөөх хувцсгагч байхгүй юмны уран гоё хийц зохицол чимэглэлийн магтан цаашааж гарваа. Гэтэл гинт нэгэн жаалхуу хаан шалдан байна гэж байлгаараа ашиглах тэрэ. Энэ манай ард түмэн өөрсдийнхөө тэмцлэр өөрсдөө үг хэлэх хэргийг олж авч эхэлж байна. Энэхүү манай ард түмэн өнөөгийн соёлт аль ч ард түмний өдөр тутмын норм хэмжээ байх ёстой ардчилалтай учран золох гэж байна. Өнөөдөр монголчууд бидний нүд нэгтлээ хаан шалдан байна, бүр нүцгэн байна. Баабарын худал хуурмаг бөнгө будагтай хуучин нийгмийн хөшгийг суу татаж үннийг илчилж байсан тэр цагаас хойш өнөө бүхэл бүтэн 16 жил өнгөрчээ. Энэ хугацаанд хуучны бүхэлдэн улгуулж, шинэ бүхэн зулгуулж, Монголын нийгэм, Монгол орон, Монгол хүмүүс танигдахгүй болтлоо өөрчлөгдлөө. Гэвч хамгийн гайхалтай нь цаг хугацааны уртад Баабарын үзэл санаа бүтээл тойрвол нь ямагт шин содон үнцэнтэй өгөөжтэй хэвээр байгаа нь түүний уурах тархинд агуулгдсан бүтээлч хүч чадал нөрих хөдөлмөр бэлэг танхай авьяас бэлэгтэй холбоотой болов. 1990 онд журамын нөхөд ард түмнийхэн дэмжлэгтэй хамтран тэмцэж олсон эрх чөлөөгөө Баабар хангалттай эдэлж 16 жилийн турш тасралтгүй үзэг цаасны илүүжээ. Тэгэхээр би ардчлалаас нэг л юм л хүсэж байсан. Тэр нь эрх чөлөөг л хүссэн. 90 оноос ята тэр арчилсан хувьсгал надад миний хувьд л өх юм ая тэр дараа л өгсөн. Нэг гол нь эрх чөлөө л байсан. Хүн чөлөөт нийгэмд хуулийн хүрээнд дотор юу хүснэ хийж болдог. Тийм л нийгэм байгаасаа гэж бодсон. Одоо бол Монгол улс чөлөөт нээлттэй нийгэмтэй болоод 15 жил болж байна. Би яг л тэр 90 онд л олж авах хэрэгтэй юм бол олж авсан. Бус нь бол миний асуудал. Завноо зүтрнөө энэ дээр одоо амжилт гаргана уу? Зах зээл дээр гарч чадна уугүй юу? Энэ л ихэнх нь хувь хүнээс өөрөөс нь хамаарах асуудал. Энэ чөлөөт нийгмийг бол өгч байгаа энэ бололцоог бол би өрх хэмжээр гайгүй ашиглаж байгаа гэж бодож байгаа. Түүний гараас 20 дугаар зууны Монгол нүүдэл суудал олз гарц. Монголын түүх зэрэг жинтэй томоохон бүтээл айл гэрээ болж тоглох нь алтан гурвалжин зэрэг товхмол. Улс төрийн эдийн засаг нийгмийн амьдралын сэдвүүдэд хэдэн зуун нийтлэл бооцоо жүжиг зэрэг 40 гаруй зохиол гарч Монголын болон гадаадын уншигчдын хүртэл болоод байна. Түүний төрөвсөн дийлэнх бүтээл тус үрдийн хэд хэдэн удаа олон мянган хувиар хэвлэгдсэн бөгөөд зохиол нь борлуулгүй
Номын дэлгүүрийн лангуун дээр тоосон даруулан хэвддэг ядманхан бичээчин нийтлэг тавилан тайраагүй хуруу дарам цөөн Монгол нийтлэгчийн нэг бол Батбаяр юм. 90 онд миний тэр бөөмөрт тэгээд ном тэр жилдээ 3 удаа авилагдаад нийлбэр дүнгээрээ 70 гаруй мянган авилагдаад борлогдчихсэн тэр дараа. Руудагийн явдлаар гар хүчмэлээр удан зүгээр дарж илээсэн л да тий. Тэгээд би олон ном бичлээ. Тэгээд гол нь ном урлаг нь бол ерөөсөө ном бичихтэй байдаг чинь биш. Ном хэвлүүлэхтэй байдаг чинь биш. Тэрийг борлуулж чадах л ерөөсөө ам хүчин л байгаа юм л та. Хэрвээ борлогдохгүй юм бол бичээрэг алга. Борлогдохгүй нэг зүйл хүн сонирхгүй гэсэн үг. Тэгэд энэ өнгөрсөн хугацаанд би Монголын зах зээл дээр 500 өөрөө бодож үзсэн 500 орчим мянган ном л борлуулсан юм байна л гэсэн тийм ойлголттой байна. Хамгийн хөдөлмөр орсон тэр хэмжээгээр надад хамгийн их одоо мөнгө өгсөн. Тэр хэмжээгээр одоо үлийн зөвшөөрөгдсөн гэдэг юм одоо ном бол тэр 20 дугаар зууны Монгол нүүдэл судлал гэдэг ном. Энэ номыг би одоо 15 жил бичиж яг нийлбэр дүнгээрээ Иранс бичээд гэсэн. Энд би хэдэн 10 мянган материал цуглуулж ингэж овоолж тэ. Тэр дотроос шилж ингэж хийсэн юм ном. Тэгэхээр 1911-ээс 90 оны хооронд за ялангуяа 1911-ээс 46 оны хооронд Монгол орнд юу болоод өнгөрцсөн юм бэ? Энийний бүр логик утга ерөөсөө олддгүй байсан байхгүй. Тайваны бүх архивыг ухаад Ээлман гэж хүн. Тэр бүх архивыг ухаад тэр хятад Англи Америк хүн л дээ. Хятад Монгол хэлтэй хүн. Тэр бүх архивыг ухаж тэр тэндээс нэг юм тал юм гараад ирсэн байна. Энэ Сэргээл Лузиан гэж энэ эрхүүгийн их сургуульд өгсөн доктор түүхч бай. Тэр энэ Оросын архив 90 онд нэг задарч онгойж илээ шүү дээ. Тэд нуус архивнууд ийм оруулж ирж байгаад дахиад нэг юм тал юм гаргаж ирсэн байна. Тэгээ энд бол яг хэвдээ тэгэхээр доржийг хэлмэгдүүлж ийн гомбыг буутчих чинь гэдэг энэ цааталтаа ямар уучтай ямар заавраар яагаад яахын тулд тэгсэн чинь ерөөс ойлгохгүй юм байсан байхгүй. Тэгэхээр энэ хоёр том энэ чинь нөгөө манай улс чинь бол гадна талынхаа энэ бодлогын үр дүнгийн процесс нэнд болоод байсан хэрэг шүү дээ. Тэгээ энэ Ээлман Лузиан нь хоёрын гаргаж ирсэн чи өөр ингэж нийлэхээр энэ чинь ингэсэн учраас ингэсэн юм байна шүү дээ. Гэсэн юм чи гарч ирж байгаа байхгүй. Тэгээ энийг бол тэр дөнгөж гарч ирж явах үед нь хамгийн түрүүн ашигласнараа бол би өөрийгөө бол анхдагч гэж бодоод байгаа юм л да. Дараагийн улсууд илүү сайн бичнэ, илүү нарийн юм гаргаж ирнэ тийм ээ. Тэр нэг юмд анхдагч нэг пионер гэж байна шүү дээ. Тэр утгаараа тэр хоёр хүний гаргаж ирсэн юмнуудыг хооронд нийлүүлээд энэ технологи дээр ингэж баяжуулах тагаар ингэ бүтэн энэ чинь ингэж ингэсэн учраас ингэж ингэсэн юм байна шүү дээ. Түүний тойрог бол Монголын нийгэмд ямар нэг шин санаа өгч байдаг. Иргэншсэн монголчууд Улаанбаатар дархан Эрдэнэтийн Алтан гурвалжин төшгөлөн хөгжих нь зохистой тухай тэр хэдэнтэй бичсэн төдийгүй Монголын талаарныг тарсан аймаг сумуудыг цөөлж засаг захиргааны шинэтгэл хийхийг уриалдаг. Эдийн засгийн талаар бичсэн одоо өгүүлэл юмнуудаа нийлүүлж хагаад Алтан гурвалжин гэж бичсэн. Ном одоо 3 удаа хэвлэгдээд 20 мянга орчим зарагдчихлаа шүү дээ. Тэгэхээр бодоход бол бас л эргэлт хэрэгцээ байх шиг байна. Яг энэ хөдөөнийхөө улсуудыг зөмөрөнгийн нүүлгэж авчираад энэ даваалт чичгсэн юм биш шүү дээ. Надаас үл хамаараа тэр процесс болоод байгаа байхгүй ерөөсөө л одоо 15 жилийн өмнө Улаанбаатар чинь 520 мянган хүнтэй өссөн шүү дээ. Одоо сая хүнтэй болчихлоо шүү дээ. Чи бие зохион байгуулад юм уу өдөртөө дуудаад энэ байгаа юм биш шүү. Тэртээ түрүүний процесс юм чинь яг тэгтээ зэрэг хиймлэр барьж ирсэн систем шүү дээ. 4 аймагтай нэг нийтдээ нэг 100-аар нэгжтэй улс байсан юм да.
30 он хүртэл барьж аваад салгаал тэгээд одоо 21 аймагт дээр нийслэлтээ дээрээс нь одоо нэг 1500-аад нэгж байгаа удаа баг ингээд багтаас ийм болгож тавьчих юм бол энэ үхэнд ингээд энэ юу гэж байгаа нь арах устай гэж сум байж байгаад мэдэх багтад нэр ойрхондоо тэнд ч одоо 1500 хүн байгаа юм да хөхт мөхтөг нэлээд тэгж Улаанбаатарын одоо нэг 1500-аас хамаагүй болов хөхтөд сургууль зөндөө биш үү дээ нэг тийм биш. Гэтэл тэнд улсын төсвөөс очиж байгаа мөнгө бол 120 сая төгрөг байна. Гэтэл нөгөө 2500 хөхтөд сургуульд чинь юу 120 байтугай хамаагүй жоохон өгч байгаа шүү дээ. Нэг чинь нэгэд ийм утгагүй юм болж хөрч байгаа байхгүй тийм. Баабар өөрийн үеийнхнээ алдагдсан үеийнхэн гэж үздэг. Тэгээд ч сүүлийн үед залууст илүү ханддаг, тэдэнд ахиу итгэл найдвар хүлээлгэх болж байна. 98 9 оноос эхлээд бол тийм юм ер нь тэгээд тийм бууртай сууртай гэдэг утгаараа бичгээ болсон. Залхсан. Өнөөдөр Монголын ирээдүй хордоогүй үеийнхэн гэдэг бол одоо залуучууд л. Одоо 35-аас доошсны, одоо 40-оос доошсны залуучууд. Энд чинь бол бид нар бол ямар нэг хэмжээгээр алдагдсан үеийнхэн ямар нэг хэмжээгээр социализм агас чүүдийн бүтэнчүүдийн бүтээгдэхүүн шүү дээ. Тэгээд нөгөө мэс заслаарч идэхгүй минерсэн талгаа гэдэг нэг Чойнын шүлэг гэдэг шиг мэс заслаарч идэхгүй болчихсон юм уу? Энийг засаж ойлгуулна гэж байхгүй. Тэр ойлголт нь тэр үнтэйгээ дуусгахаас өөр аргагүй юм гэжтэй дүгнэлтэнд төрсөн. Энэ залуучуудад зориул. Энэ залуучуудад тийм утгаар гэдэг болсон. Би тэр дөрөв идэвхтэй хандах гэж залуучууд зүгээр энэ орчин үеийн боловсролтой ердийн хүн болохын тулд чи ямар юмыг үзэж танилцж игэх ёстой гэсэн. Энэ ном одоо 4 удаагийн хэвлэлээр 30-аад мянган хувьчаад. Залуучууд энэ бол хүчин гэсэн үг шүү. Худалдаж авчихлаа гэж шатаагаад идэггүй байлгүй бодвол тийм ээ. Тэгэхээр ийм хэмжээгээр ингэж яаж яана гэдэг бол энэ сайн одоо яаж байгаа. Би бүр эхнийхээ хэвлэлийнхээ дараагаар бүр шинжлээ зураг мурагтай энэ төр болгож байгаа дахиж ивэлсэн. Дахиад дуусаад ингээд байгаа. Тэгээ залуучууд зориулсан. Би сүүлийн үед нэлээд хэдэн ном ялангуяа эдийн засгийн номын сонгодог эдийн засгийн ном, либерал эдийн засгийн ном бол орчууллаа. 4-5 ном орчууллаа тийм. Хэн зориулж байгаа юм? Эдийн засаг гэдэг чинь бол зүгээр бидний энэ амьдралын тухай юм шүү дээ. Цалингаа авч байгаа тэрийгээ тэгээ тэрүүгээр гутал авч байгаа гэж байгаа. Энэ ердөө ойлголт юм шүү дээ. Энэ ердөө ойлголтыг ч бүр хүн ойлгохгүй юм болгоод дараа нь өөрснөө ойлгохоо болоод тэгээд ганцхан ойлгож байгаа юм гавьяат эдийн засаг гэдэг тэр тэмдэглэл ойлгодог өөр юу ч ойлгохгүй болчихсон юм болсод байгаа байхгүй. Баабарын аливаа зохиол бүтээлээс мэдлэг ханхалдаг. Дэлхийн улс орнуудын түүхийг түүн шиг уншиж судалсан хүн Монголд цөөхөн байх. Зохиол бүтээл нь ишлэл түүхэн баримт арбаян 20 дугаар зууны Монголын түүхийг түүх бичлэгийн уламжлалт хэв загвараас тэс ондоо бичгсэн учраас түүнд түүхчид тэм талтай ус. Хошин шогийн зохиолчд орж утваас толгой өндөр зохиолч одоогоор манад байхгүй гэж Монголын зохиолчдын дургыг байн хүргэх. Сэтгүүл зүг завхруулж байгаа зарим шар сонины нөхдөд гашуун байс хийгээд хэлж хариу довтлогоонд өртөх. Түүний сэтгэлгээ таацтай төдөөгүй бүтээл туйрвал өхөн Монгол хэлний үгсийн санг баяжуулан хөгжүүлдэг. Монголын хамгийн том 3 дарга нарын машин нийслэлийн чихэлдэж ядсан давчуу замд дохиогон хангинуулан зам төгжиж явдаг жижиг мэт зөрчлийг олж хараад 3 дуракайс гэж нүдэнд харагдтал дүрслэн бичсэн байдаг. Мэдээж тэр том дарга нарыг арайч дурак гэж үнэлдэггүй ч бичснээ уншигчдад хүрэхийн тулд сэрдэхим гарч өгчээ. Ийм л хурц зүйрлэлүүдээр нийтлэлж Баабар уншигчдаа байлдан дагуулдаг. Атаархмаар шүү. Баабар үнэн бөгөөд ёжга шүн өгтэй. Хоёр нүрэг амьдардаг манай үеийн ховорхон хүмүүсийн нэг болго. Араж хэтрүүлж дээ гэмээр ил шулуун бичдэг болохоор нь түүнд таагүй хандагсад
бишгүй тааралддаг. Бүр зарим нь үзэн ядаж хараан зүхдэг. Гэхдээ л Баабарын бичснийг шүүмжилж өөнтөглөхөд тун бэрх болохоор эртөрөө хэзээнэгэнтэн түүний нийтлэлтэй эвлэрхнэл бэг. Батбаяр зохиол бүтээлдээ төдөөгүй амьдрал дээрж нэгэн адил шулуухан нээлттэй нэгэн. 1990 онд болсон анхны чөлөөт ардчилсан сонгуулиар тэр нийслэлийн баян хошууны тойрогт ардын хурлын депутатад нэр дэвшээд сонгогчтой уулзалт хийжээ. Сонгогдох хүсэлтэй бусад нэр дэвшигчид аман доongорсон бүрийг амлаж байлаа. Харин Батбаяр надад та бүхэнд өгөх юм байхгүй. Яг би энзимолог, микробиологийн эрдэм шинжилгээний төвд ажиллаж байсан болохоор та нарт тэнд үйлдвэрлэдэг төлөнхийн тос хэдийг авчиж өгч болох юм гэлээ. Сонгогчид түүний үгийн цаад санааг ухаж ойлгосонгүй. Баабарч өрсөлдөгчдөө өвдөг шороодлоо. 1996-аас 2000 онд Батбаяр сонгогчдын итгэлийг хүлээн улсын хурлын гишүүн болсон төдөөгүй богинохон хугацаагаар сангийн сайдын алба хашсан. Тэр сайд болоод банкны хөрөнгийг өрн таран хийсэн лоовэрчдийг өрийн шорон руу илгээж чихийн огтлох тухай ярих боллоо. Энэ удаа Батбаярын сонгогчд бус улс төрчид ойлгосонгүй. 2004 оны парламентын сонгуулиар Баабар Оюун улсын хурлын гишүүн Даштарж нартай нэг тойрогт тунлаа. Би ном бичдэг. Жагаа нь улуурн цамц, Даштарж тамиг үйлдвэрлэдэг. Хэнийн сонгоход та бүхэн мэддэг гэж Баабар ярьсаар яваад ялгадажээ. 90 онд эрхчлөө олж авснаас хойш бол яг тэгж өөрөө болгочих, өөрөө бүтээчих юм бол хүний дэмжлэг нэг хайгаад их шаардлагагүй гэж үздэг л болчихсон. Тэр нэг хэлээд байгаа чинь бол яг үнэндээ тэнхтэй ч юм уу тэгээд байгаа юм биш. Сонгохдох хүсэл үйл байхгүй. Яг үнэндээ бол хүсэл төдийлөн байгаа. 96 онд ч нэг юм шуураад л ятсан шүү дээ. Би сандгийн 96 онд гаргадаг систем гэдэг нэг сонин гаргаад миний бүх гаргасан хөрөнгө тэр шүү дээ. Надад болох сонирхолч байхгүй. Хагтал чи би одоо нэг ямар нэг намын ажил хийдэг дандаа удирдах гэдэг би гарахгүй болохгүй гэх нэг их зүйл бас л одоо үе нацхан дараа усаа юм уу да. Тийм үү. Тийм учраас сонгоо сонгоол сонгохдохгүй л. Лав 96 онд сонгоцсон би хохирсон. 96 оны хавар би нүүдэл суудлал гэдэг ном бичээд маш хурдан борлогдоод яг өнөөгийн мөнгөөр хэлэх юм бол за тэр үеийнхээ доллараар $50,000 болсон. Тэр номноос 2 сарын дотор би 4 жил их хурлын гишүүн байгаад 2000 он болоход манай гэр ерөөс огт мөнгөгүй болсон. Би ямар өртөө энэ одоо улсуудын төлөө зүтгэл нэг амлаа л штэ. Таныхаа төлөө өхөн энтергээл цагаат болохоор өгөхгүй тийм ээ. Өртөө л тэгдэг багт. Би өөрөө би хинт ч өргөө. Би хэцэгтэй өртөө. Би хүүхдүүдийнхээ өмнө, гэр бүлийнхээ өмнө үүрэгтэй. Ямар нийгэм хөгждөг юм бэ? Ямар нийгэм баян байдаг юм бэ? Бүх иргэдэнд дор дороо өөрийнхөө асуудлыг шийдсэн тийм нэг бол. Хизээч сонгогдож байгаа хүнээс аач юм гуйх хэрэг байхгүй. Засгийн газраас аач юм гуйх хэрэг байхгүй. Ерөнхийлөгчөөс өөч одон ордох хэрэг байхгүй тийм ээ. Тэгэл өөрөөгөө ингээл болгоол явдаг тийм л. Тим газрын хүмүүс болдог байхгүй. Тим газрын улсууд бол эх орн минь нам засаг минь энэ одоо зооны зорхоо болж тэнд галактикс нөх гэж нэг тийм санаа зовдөг. Би зүгээр энэ асуудлыг нэг тусад нэг ойлгох хэрэгтэй. Нийгмийн дундын баялаг гэж байна. Энийг нь авилгаар хулгай хийж штэ. Гач нар. Сүргээрээ. Энэ бол харин ёстой нөгөө нийгмийн халамж авах ёстой, ажиллах чадваргүй тэр улсуудын мөнгөийг хулгай хийж байгаа байхгүй. Энэ бол тусдаа асуудал шүү. Ажлын чадвартай, эвэрүүл тийм ээ. Булчин жирэмсэн зангирсан. Дөнгөж 35 настай.
Амьдрах арга гэж ингээд арилгах гэж би тэр тухай ярьж байна. Түүний үг байр суурь одоо ч 1990 оныхтай адил үн цэнтэй хэвээр байна. Ардчиллын 16 жилд ардчилсан хувьсгалын анхдагчдын зарим нь олон түмний итгэлийг алдан улс төрийн тавцангаас арчигдахад ойрхон болжээ. Харин Баабар үннийг хэлдэг нөгөө л янзаараа. Тэр саяхан ардчилсан намын гэгэн дурсгалын хүндэтгий хэмээх хоржоонтой өгүүлэл бичээд намынхантан баахан загнууллаа. 1990 онд түүнийг одоогийнхоос хавьгүй харааж байлаа. Түүнээс хойш хон жилүүддэж нэг их гавьтай үнэлж байгаагүй болов. Монголын ерөнхийсэд амар нэгэнтэн Монгол төр зүтгэсэн хүндэн халгаатай гэж хэлсэн байдаг. Библийн сударт зөнч амьддан хүлээн зөвшөөрөгддөггүй хэмээн сурагчаа. Магадгүй монголчууд бид одоо хүртэл манай үеийн шилдэг сэтгэгч нийтлэлж Баабарыг гүйцэд ойлгоогүй ч байж мэдэх юм. Гэвч Баабар өнгөрсөн он жилүүдийн гайхамшигт өөрчлөлтөд сэтгэл нэн хангалуун явдаг юм байна. Ер нь монголчууд бол ацтай арт түмэндөө ер нь гэж ярих юм бол Украины чинь бол 40 сая хүнтэй улс шүү дээ. Одоо 90 онд анх удаага 91 2 онд анх удаага тусгаар тогтнож үзүүд юм. Өнөөдөр Курдууд хэд байдгийг 50 сая курдууд байх. Байлдаалаад үзээлүүд тэр тусгаар тогтолцоод болддог. Гэтэл энэ жижигхэн сул дараа олсон бол дандаа нэгдүгээр тусгаар тогтолтой байгаа гэдэг, хоёрдугаарт бол тийм азтай уюутэр дамжиж яваад байдаг. Үзэл сурталын социализм байгууллаа. Үзэл сурталын одоо нэг бөөн одоо хүйтэн дайны процесс чи яасан энэ Монгол улсыг үйлдвэржүүлэх, хөгжүүлэх асар их бололцооны тэр мөнгийг өгсөн шүү дээ. Зүгээр л одоо яасан сайхан улсууд Чингисийн одоо юм зайлвал эднэрт нэг яхан мөнгө өгч игээгүй шүү дээ. Зүгээр тэр орж ирсэн том зээлэгч бол энэ хүйтэн дайны одоо тэр том гүрнүүдийн хоорондох зөрчилдөөнөөс л ойчсон мөнгө шүү дээ. Энэний хүчинд яасан та бид нар 10 төгссөн, дээд сургууль төгссөн тийм ээ. Эрдмийн зэрэг өртсөн одоо хичнээн зөвхөн Оросд гэхэд бол энэ хооронд 50 мянган хүн бэлдсэн байдаг шүү дээ. 1950-аас 90 оны хооронд 50 мянган хүн бэлдсэн байдаг. Энэ 50 мянган хүний 16 мянган дээд боловсрол болсон гэдэг байхгүй. Энэ улсууд чи энэ улсын нүүр царайг өөрчилсөн шүү дээ. Одоо дараагийн 16, 26, 36, 100 мянган залуучууд одоо Америкт 48 мянгаар байна. Энэ улсууд ирээд энэ дараа чи бүр чанарын том өөрчлөлт гаргаж байгаа байхгүй.